төлтөрийн эзэн бажмлын экспортоос мөнгө зөвшөөрч байсан баримтыг засгийн газрын хэрэглэх газрын дарга оюу эрдэнэ хууль хяналтын байгууллагад шилжүүлэхээр болжээ. Ингэснээр төрийн өмчөөс хулгай хийж байсан бүлэг лоёрчдын нэрс тун удахгүй олон нийтэд ил болохоор байна. Эрдэнэт Монгол Улс Сэвтмэд компаниудын 49% төрийн мөнгөөр хувьчилж авах гэсэн үйлдэлийг хууль хяналтын байгууллага шалгаж байгаа. Энэ асуудалтай холбоотойгоор өнгөрсөн нэг жилийн хугацаанд засгийн газраас Эрдэнэт төлөвлөрөө Монгол Улс Сэвтмэд төрийн өмчит компаниудад онцгой эхлэм тогтоосон. Өнгөрөх 5 гарагт онцгой эхлэмийг дахин 6 сараар сунгах шийдвэр гаргасан. Онцгой эхлэм тогтоосноор Эрдэнэт төлөвлөрдөх зарим хууль бус үйл ажиллагаа илүүлжээ. Эрдэнэт төлөвлөр өнгөрсөн оны хүртэл жилдээ 500 орчим тэрбум төгрөгийн татвар хураамжийг улсын төсөв төлөвлөрүүлдэг байсан юм а. Түл өнгөрсөн Монгол Улсын төсвийн 1.1-тэй тэнцэх буюу 1.8 төгрөгийн татвар хураамжийг төсөвт өдрүүлжээ. Энэ бол хууль бус үйллэлийг таслан зогсоосноор гарсан эерэг үр дүн юм байна. За Эрдэнэтийн хувьд бол маш их сонин зүйл одоо харагдсан. Нэг үгэрл бол одоо Лондон биржтэр байгаа одоо ерөөхдөө нэг үнийн дүн тийм ээ нэг үгэрл бол одоо Эрдэнэтээс тээвэрлэгдэд хилдээр очоод хилээс цаашаа тээвэрлэгдэд ган хайлуулах үйлдвэр дээр очтол ямар зардал гарах вэ гэдэг. Энэ чиглэл одоо дэлхийн зах зээлийн ханш одоо тухайн үед чиглэл магадгүй одоо 92 доллар ч юм уу байхад энийг 136 доллар хүртэл болгож зориудаар өсгсөн ийм асуудлууд гарч ирж байгаа. 6 трейдер компани 23 болтлоо өссөн ийм асуудал гарч байгаа. Тэнчэнэс одоо нэг үрлэл нэмэлтээр одоо зардал гаргаж авчихсан ийм нөхцөл байдал бол тогтоогдож байгаа. Яг энийг бол бидний хувьд одоо Лондонгийн бирж за тухайн ган одоо хайлуулгын трейдер компаниудтай холбоотой асуудлыг нь тулгаж үзэж байгаа. Ирэх 7 хоногт очиж энэ дээр дахид тулгалт хийнэ. Ингээд хууль хяналтын байгууллага шилжүүлнэ. Эрдэнэтийн хувьд бол 1.8 болсон нууц ирэвсэл юм. Ирэх 7 хоногт засгийн газрын хэрэглэх газрын дарга зэрэгтэй ажлын хэсэг Эрдэнэт үйлдвэрт ажиллах юм байна. Үүний дараа засгийн бажмлын экспорт дээр зарлыг нь өсгөн мөнгө нэмж хулгай хийж байсан баримтыг хуулийнханд шилжүүлэхээр төлөвлөжээ. Ингэснээр Эрдэнэт үйлдвэрээс хэдэн жилийн хугацаанд хулгай хийж байсан нийлүүлэх юм байна. Ер нь Эрдэнэт үйлдвэрт маш олон хууль бус үйлдэл газар авад байсан нь онцгой төглөмд шилжснээр ийм хүлэрч эхэллээ. Өнгөрөгч 5 гарагт хуралдсан засгийн газрын хуралдаанаар Эрдэнэт үйлдвэр Монгол Улс Сэвтмэд төрийн өмчит үйлдвэр